Ингээд WordPress дээр вебсайт дээрээс хүмүүст хэрхэн илүү хурдан ажиллах талаар нэг зөвлөгөө өгье. За эхлээд удирдлагынхаа самбарт ороод WordPress-ийнхаа ажиллаж байгаа PHP-ийн хувилбарыг бол ахиулж хэрэгтэй. А зарим тохиолдолд би WordPress рүүгээ орсон үед энд бол бас PHP-ийнхаа хувилбарыг ахиулна уу гэдэг анхааруулга гараад ирж байгаа. За тэрийг яаж ахиулах вэ гэхээр энэ вебсайт руугаа эндээсээ сонгоод орно. Сайтын вебсайт хэсэг рүү орж байгаа. За тэгээ би одоо энэ ангаах.com гэдэг вебсайтыг өдөртөө солих гэж байгаа болохоор за энд энэ PHP version гэдэг дээр PHP-га хувилбарыг төрүүлж өгнө. За ерөнхийдөө одоо манай энэ сервер дээр хуучин байсан хувилбар нь default 5 6-гийн хувилбар байгаад яваад байгаа. За тэгээд тэн дээр сүүл нэмсэн энэ 7-гийн хувилбар. За 5-аас 7 руу WordPress шилжснээр бол нэлээд их тийм өөрчлөлт ороод маш тийм хурдтай болсон байж байгаа. Тэгэхээр аль болох ажиллаж байвал вебсайтаа энэ PHP 7 хувилбартай сонгож ажиллах хэрэгтэй. А хуучин вебсайтууд байгаа болохоор манайхын дефолт тутам дефолт PHP хувилбар нь бол PHP 5-аар яваад байгаа. Тэгэхээр аль болох солиорой гэж зөвлөх байх сайнх шиг. Одоо энэ л орж аваад хамгийн доор солиод хадгалах гэсэн үгтэй. А за тэгэд энэ сая энд гарч ирж байгаа алга болсон улаан дүрсийг алга болтол бол PHP хувилбарыг бүрэн солигдохгүй. Тэгэхээр тэрийг алга болтол энийг ингээд сонгочоод save тавьчоод дараад тэгээд энэ улаан дугаргыг алга болтол хүлээгээд тэгээд веб WordPress-ийнхаа удирдлагын цамтлаа ороод харахад бол PHP бол хамгийн сүүлийн 7 хувилбар дээр ажиллаад эхлэн гэсэн үг. За миний хувьд бол түрүүн 7 дээр ажиллаж чад энэ видео бэлтгэхийн тулд default утга нэр тавьсан байж байгаа. За тэгэхээр одоо бол вебсайт 7 дээр ажиллаж байгаа гэсэн. За интернетийн маань хурднаас хамаарат бас жоохон удаад байгаа тал байгаа. За бас нэг зүйл энэ WordPress бас аль болох апдейт хийчих хэрэгтэй. За яг гэвэл WordPress-ийн хувилбар маань хуучин байх тусмаа арай алдаатай ч юм уу удаан ч юм уу тий хакерд болох боломжтой байдаг байгаа. За тэгэхээр аль болох апдейт хийрээ. За яаж апдейт хийх вэ гэвэл dashboard-ийн updates гэсэн зэс рүү ороод тэгээд энд байгаа update now тавьчих. Дарах юм бол WordPress автоматар апдейт хийгддэг гэж байгаа. За бусад plugin ч юм уу загвар гэх мэтийг бол апдейт хийгд энэ доош нь явуулаад select all тавьчих дарчаад update plugins ч юм уу update ms гэд тэгээд дарчих юм бол апдейт хийгдчихнэ гэсэн үг. За тэгэхээр миний хувьд одоо WordPress маань бүр апдейт хийгдсэн байж байгаа. За тэгэхээр яаж харагдах вэ гэдгийг та бүхэн харуулъя. За бүгд бүх юм апдейт хийгдсэн үед бол хамгийн сүүлийн хувилбарт дээр болсон шинээр шинжилгэгдсэн тохиолдолд бол WordPress-ийн хувьд ингэж харагддаг гэж байгаа. За тэгээд WordPress-ийг шинжилээд PHP хувилбараа солисон тохиолдолд бол cache plugin суулгаад гэх юм бол хамаагүй хурдан ажилладаг гэж байгаа. За тэгэхээр яах вэ гэхээр энэ WP fast cache гэдэг энэ plugin-ийг суулгаад төрүүлж үзвэр зүгээр ах. За өөрөө сайн мэддэг сайн юу байх юм бол супер кэш юм биш үү? WP супер кэш гэдэг. За ингээ хайсан чи бол ерөнхийдөө 3 дахь удаарт нь гараад ирж байна. За ер нь бол супер кэш гэдэг хайхын зүг юм бэ? Энд супер кэш гэж чи. За тэгээд хамгийн ихэнд гараад ирэх нь энийг суулгая гэдэг суулгах чинь гэсэн үг. За энэ плагин яадаг вэ гэхээр нэг удаа хүнд ингээд бэлдэж үзүүлээд харуулсан хуудсыг дараагийн хүнд дахин боловсруулалт хийлгүүгээр харуулждаг болохоор маш олон хүн зэрэг хандсан ч гэсэн ер нь вебсайтын сервер ачаалттай үед ч ерөнхийдөө харьцангуй хурдан веб хуудсыг дуудаад харуулждаг болох чинь гэсэн үг. За мөн та бүхэн хэрэггүй янз бүрийн плагин аль болох ашиглахгүй плагинууд байх юм бол тэдрийг энэ актив хийгээд устгаад тэгж байгаарай. За мөн сайн мэдхгүй янз бүрийн плагин суулгаснаас болоод вебсайт бас удах өөр гадны сайт руу холбогдох гээд удах гэх мэт янз бүрийн тийм тохиолдлууд байдаг. За тийм болохоор тэрийг бас анхаарал айл болох хамаагүй ашиглахгүй плагинууд олноор нь битгий суулгаарай. За энэ
ингээд одоо сууч гараа болоод энэ activate гэд төвч гараад ирчихэ. За энийг дараад кэше итгэжүүлэх хэрэгтэй. Ганцхан суулгаад бол болчихгүй. Тэгэхээр итгэжүүлэх хэрэгтэй. Суулгах чад итгэжүүлж амжаагүй хүмүүсээ бол энэс цаашаа цаа үзээрэй. За энэ нэг анхааруулга анхны удаад гарч ирдэг гэж байгаа. За ингээд супер кэш суусан settings гэд байж гэн. За эсвэл энэ settings-ийн VP super cache гэж ороод эндээс бас төрүүлж болно. За тэгэхээр за ийм анхааруулга гарч ирэх юм бол таны веб хуудсны хаягийн тохиргоо кэшлэх боломжгүй буюу PHP-ийн тохиргоогоор байж гэн гэсэн. За plain буюу ингээд ийм асуултын тэмдэг P гэд байж гэх юм бол энэ кэшлэх боломжгүй дахин дахин энэ хуудсыг дуудах үе дахин дахин боловсруулалт хийгддэг гэсэн. Тэгэхээр ямар нэгэн иннес бусад энэ доор тохиргоонуудаас төрүүлчих юм бол илүү тохиромжтой. За миний хувьд бол энэ post name гэдгээр төрүүлэхээр төрүүлчихье. За ингээд post name гэдгээр төрүүлчихлээ. За тэгээд super cache-ага тохиргоо руу ороход бол ингээд харагдана. За тэгэхээр одоогор бол caching асаагүй байна гэж байна те. Тэгэхээр caching on болгоод update status гэ. За ингэснээр бол PHP супер кэш ажиллаж хэлдэг гэж байгаа. За энийг ингээд төрүүлсэн тохиолдолд вебсайт хамаагүй хурдан ажилтны болчихно гэсэн. За тэгэхээр ерхий тохиргоо бол энэ тарагдчихэйн. За хэрвээ тохиргоог өөрчлөөд буруу болгосон хүн бол энэ тохиргоог хараад яг адилхан болгоод төрүүлчихээрэй. За ерхийдөө бас дээр нь нэмээд энэ recommended гэсэн тохиргоонуудыг бас төрүүлж өгч болно. Яг хав илүү интернет хурд удаан хүмүүст бол энэ компресс хийгдээд дамжуулах юм бол арай илүү хурдан болдог юм уу те. Арай бага хэмжээтэй мэдээлэл дамжуулах болно гэсэн утс маань. За гэхдээ тийм онцгийн бас нэг ялгаа гарахгүй. Яг ингээд recommended гэсэн тохиргоонуудыг бол хани ийм хаалттай тохиргоонуудыг бол бүгдийг сонгоод бусдын бол одоо яг энэ харагдаж байгаатай адилхан тохируулаад дэд хийчих болно. За ер нь бол энэ simple recommended гэдгээр enable caching гэдэг чухал болно доо. За энэс өөр тохиргоотой хувилаар нэгтэй адилхан болгочоорой гэж зөвлөмөр. За ингээд хамгийн гол вебсайтыг удаашруулдаг тохиргооны асуудлын нэг нь бол энэ cache ашиглахгүй байх юм дээ. За тэгэхээр кэш ашиглахдаа. За дараагийн нэг нь бол яг серверт их ачаал өгөөд заримдаа их удаан болгоод идэх зүйл бол энэ heartbeat гэдэг юм байдаг. Олон хүн ашиглаад ирэхээр вебсайтад ачаал өгөөд удаан болгоод идэх. За тэгэхээр тэрийг яах вэ гэхээр энэ heartbeat гэдэг heartbeat control гэдэг энэ плагиныг суулгах юм бол төрүүлж боломжтой. За миний хувьд бол нэг тийм асуудалгүй байдаг болохоор энэ heartbeat control-ыг бол ер нь бол унтраачдаг. За их олон хүмүүс зэрэг ижлэхэн нэг постн дээр ажиллах ч гэдэм үү те. Тиймэрхүү нэг пейжн дээр ажиллах гэх мэт тохиолдолд бол яг хав heartbeat control-ыг ашиглаж болно. За тийм биш тохиолдолд бол ер нь heartbeat control-ыг унтраацсан дээр. За тэгээд энэ юу ман плагин маань суугаа дуусахаар нь болов түрүүнийхтэйгээ адилхан итгэжүүлнэ. За ингээд итгэжүүлчихлээ. За тэгэхээр тохиргоон дотор энэ settings-ийн хамгийн дээд талд bit control гэдэг гараад ирчихэ. За энэ дээр бол яг хөө ингээд жишээ нь унтраачч болно. Dashboard, post edit бүгдэн дээр нь унтраана гэх. Ингийн бол хайрцангуу бас хурдан болчдөг байгаа. Бодсод утгатна. За одоо нөө ийм хос хуудсаа болохоор ерөнхийдөө одоо ингээд нэг энэ хуудс руу 2-3 удаа ороод дахин дахин орох гэх мэт бол тэгээд дуудах гэх мэт хамаагүй хурдан болчтой ерөнхийдөө. Өмнө нь орж исэн. Тэгэхээр нэг хүн ороод үдсэн хуудс бол дараагийн хүмүүст их хурдан хурдан харагдаад явчихын ч гэдэг юм уу. Ер нь хамаагүй вебсайтыг хурдан болгочтой гэж байгаа. Энэ нөгөө VPS
VPA Super Cache plugin болов. За тэгэхээр ингээд вебсайтаа эхлээд төрүүлээд үзээрэй. Тэгээд хэрвээ бүр босгоо удаадах юм бол админ эд тусалцын нэгээр холбоо хураарай.